Сайн бацгаана охтуудаа, энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийн бичлэгээрээ би маш олон хүний хүсэлтээр энэ бичлэгийг хийж байгаамаа. За энэ будалтыг айл Монгол байхад хүмүүс намайг заагаад өгөөч ээ. Ямар будалт вэ? Юу хэрэглэсэн бэ гэж асууж байсан. За энэ будалт маань маш амархан, ямар ч контер хэрэглээгүй дан хиймэл сармус наасан байгаа. За энэ будалтаа эхлэхийн тулд эхлээд бүгдээрээ нүүрнийхээ праймераас эхэлнэ. Тэгээд праймер нь будгийг удаан тогтоодог учраас ялангуяа тослог арьстай будаг нь удаан тогтдоггүй их хөлөрдөг хүмүүс праймер хамгийн их чухал шүү. За энэ удаагийнхаа бодлондоо би хоёр өөр крем хольж хэрэглэж байгаа. Lancome 24 цагийнх бол маш удаан тогтдог крем байгаа. За Milane-гийн бол айгуу сайн өө дардаг. Яг Clinique-ийн Beyond Perfect-тэй айгуу төстэй. За тэгээ энэ хоёрыг холиод миний арьсны өнгөнд бас айгуу сайн таардаг байгаа. За кремээ уусгаж өгөхийн тулд би чиктэй порлоноор би сайн уусгаж өгж байгаа. Ягаад гэвэл хичнээн их крем тавьсан ч гэсэн энэ чиктэй порлон нь айгуу гоё яг хүний жинхэнэ арьс юм шиг ингэж харагдуулдаг байгаа. За нүднийхээ доор бол би Naked-ийн concealer хэрэглэж байна. За өнгө нь бол Mid Light гэсэн өнгө байгаа. За тэгээд мөн адилхан чиктэй порлоноороо нүднийхээ доод хэсгийг сайн уусгаж өгөө. За үлдсэнээр нь дух, хамар, ирүү гэсэн хэсгүүдээрээ түрхэж өгч болно. За кремээ түрхсний дараа би шууд нунтаг пудрээр нүднийхээ доор тэгээд бас дух, хамар гэсэн тослог ихтэй газруудаараа би пудрээр сайн тогтоож өгдөг байгаа. За тэгээд би нүднийхээ бодлыг эхлэхээс өмнө байнгын eyeshadow primer хэрэглэдэг байгаа. Будаг нь их будаг хүмүүст бол маш чухал. За энэ удаагийн бодлон дээрээ би энэ Carly Bible-ийн нүдний тэнний цуглуулгыг би хэрэглэх болно. За энэ бүтээгдэхүүнийг би сая Монголд байх хугацаанд хамгийн хэрэглэсэн нүдний тэн байгаа. Тэгээд эхлээд энэ эхний эгнээний голын энэ бор чимшиг, ягаан чимшиг ийм холц өнгө байгаа. Энийг аваад тэгээд нүдэн дээрээ нэлэнхүүд нь түрхэж өгнө. За энэ бол миний суур өнгө болж өгж байгаа. За би ийм суур өнгөнүүдийг бол ихэнхдээ уусгалтын багсаар нэлэнхүүд нь түрхэж өгдөг байгаа. Энэ нь дараагийн бараа өнгөнүүдийг чинь маш сайн уусгахад туслана. За дараагийн өнгө бол хоёр дахь игнэний голын өнгө байгаа. Нэг юм борч юм шиг, улбар шарч юм шиг айгүй их олон төрлийн өнгө холсон өнгө байгаа. За эхлээд би гараараа уусгаж өгж байгаа. Дараа нь би энэ Real Technique-ийн уусгалтын багсаар илүү сайн уусгаж өгж байгаа. За тэгээд дараагийн өнгө бол эхний игнэний 4 дахь өнгө байгаа. Ийм чернели ягаан үзмэн ягаан өнгө байгаа. Тэгээд энийг болвол би ихэнхдээ нүднийхээ төгсгөл хэсэгт нь сайн уусгаж өгж байгаа. За тэгээд мэдээж би цэвэрхэн уусгалтын багсаар бүх саяны тавьсан өнгөнүүдээ хооронд нь сайн уусгаж өгнө. За энэ жижигхэн багсаар би нүднийхээ доод талд түрүүний чернели ягаан өнгөөрөө бас сайн уусгаж өгнө. За нүднийхээ доод талд би ер нь ямар нэгэн тэн тавихтаа ерөөсөө уг хүртэл нь тавьдгүй. Яг нүднийхээ тал хүртэл нь тавиад тэгээд сайн уусгаж өгдөг байгаа. За дараагийн өнгө бол эхний игнэний 2 дахь өнгө байгаа. Нэг юм цайвар ягаан айгүй гоё гялгар гэрэлтүүлдэг өнгө байгаа. За энийг нүднийхээ угт болон хөмсгөнийхөө доор гэрэлтүүлэгч болгож би тавьж өгч байна. За энэ өнгөийг та нар бараг бүгдээрээ мэдж байгаа ах, энэ Urban Decay-ийн Buck гэсэн ийм бор өнгө байгаа. За энэ өнгөөр би бүх ягаан өнгөнүүдээ хооронд нь уусгаж өгж байгаа. Энэ тэннүүд хит ягаан харагдаад байсан учраас би жоохон бор өнгө нэмэхээр шийдсэн. За тэгээд сормуусаа эргүүлээд сормуусаа будаж болно хүсвэл. Гэтээ би бол сормуусаа будахгүйгээр шууд хиймэл сормуусаа нааж байгаа. За энэ Ardell-ийн Wispis гэсэн энэ сормуус бол миний нүдэнд хамгийн сайн зогтдог. Тэгээ бас айгүй нүдэнд эвтэйхэн энэ тэнд хатгаж өвдгөөд байдгүй ийм сормуус байгаа. За доотлийнхоо сормуусыг бол би энэ Clinique-ийн сормуусын будгаар будаж өгж байгаа. За тэгээд нүүрний сүйдэрлэлт болвол Too Faced-ийн Dark Chocolate гэсэн нэлээд бараа өнгөөр би эхлээд нүүрнийхээ гаднах хүрээг сайн тодолж өгнө.
Би сүүдрээ бол нэлээд том багсаар нэлэнхүүдэн тавьж өгж байгаа. Би дараа нь бүгдийг нь гоё цэвэрлэх болно. Тэгэхээр санаа зовлтгүй. За тэгээд дараа нь энэ Too Faced-ийн Milk Chocolate гэсэн арай жоохон цайвар өнгөөр би саяны тавьсан сүүдрээ хооронд уусгаж өгж байгаа. Яг тэгэхээр хит улбар шар хит бор харагдаатайс учраас ер нь уусгалтын шалтгаанаар би хоёр өөр өнгө хэрэглэж байгаамаа. За тэгээд энэ Milk Chocolate өнгөөрөө би хамраа бас сүйдэрлэдэг байгаа. Маш натурал өнгө учраас би энэ пудрыг хэрэглэх туфта. За тэгээд хамраа уусгахдаа би хөмсөг бас зохируугаа бас уусгаж ингэж буддаг байгаа. За тэгээд би энэ хуурай пудрээр би одоо контро сайн цэвэрлж өгж байгаа. Тэгээд энэ нунтаг пудрээсээ нэлээд их хэмжээг авч агаад төр зур 1 минут юм уу 2 минут нүүрэн дээрээ ингэж байлгадаг байгаа. Тэгсний дараа нүүр чинь айгүй гоё цэвэрхэн гоё хурц сүдэрлэлтэй харагдана. За хацрыг бодлол би Milani-гийн Luminoso гэсэн өнгөөр жоохон улбар шаргал туяатай гялгар тийм хацар өнгөлөгч байгаа. За гэрэлтүүлэгч бол Champagne Pop мэдээж хацарны дээд таалд тэгээд дух хамар гэсэн ер нь одоо гэрэлтүүлэг тавих хэсгүүд дээрээ би баг зэрэг тавьж өгж байгаа. За тэгээд түрүүний тавьсан пудрээ бүгдээрээ ингээд арчаад тэгэхэд нүүр маш гоё цэвэрхэн харагдаж байгаа. За уруулын будаг бол би ганцхан бүтээгдэхүүн хэрэглэсэн байгаа. Энэ нь Kylie Jenner-ийн Posy Cake гэсэн энэ уруул хүрээлэгч байгаа. За энэнгээр би уруулаа тэгшлэх газрын тэгшлээд, янзлах газрын янзлаад, ялангуяа миний доотлын уруул айгүйх дали учраас энийг янзалж өгдөг байгаа. За тэгээд будагуудаа тогтоодог цацлагаар энэ будалтыг дуусгаж гин. Хичнээн намар болоод өвөл болсон ч гэсэн миний арьс их тослог учраас би мат цацлага хэрэглэдэг байгаа. За ингээд энэхүү будалт бол ийм амархан ингээ өдөр тутмын айгуу гой цэвэрхэн ийм будалт байгаа. Тэгээд үзсэн бүх охтууд залуучууд бүсгүүчүүдтэй маш их баярлалаа. Дараагийн бичлэгээр дахин уулзцгаая. Bye.